Шадрагаас эвслийн гишүүд болох Батсэрэг сонон пилнаар арчилсан намын гишүүнчлэлээ сэргээсэн. Энэ үйл явдалтай зэрэгцээ сайхан билгийн засгийн газар гишүүдэд солино гэсэн боршуву төрийн ордноор өрнөж байна. Дээр хоёр гишүүн арчилсан нам дийлснээр тус нам улсын хуралд олонх болж засгийн газраа дангаараа байгуулах эрхцүүн орчин бүрдэж байгаа юм. Тиймээс засгийн газрын бүтц бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах уу гэдэг асуудлыг хэвлэлийнхэн хөндлөв. Засгийн газрын бүтцэд өөрчлөлт орохгүй. Ягд үгээр энэ засгийн газрыг байгуулахдаа арчилсан нам бусад намуудтай зөвшилцөж тухайн гэрээ байгуулж явах үедээ засгийн газрын 51-с дээш хувь нь бол арчилсан нам байх ёстой. А үлдсэн хувьд нь бол бусад хамтарж байгаа намууд засгийн газрын гишүүний ковотод орох боломжтой гэсэн юм шийдэлд хүрсэн учраас өнөөдөр үл засгийн газар ямар нэгэн байдлаар одоо хөдөлгөөн хийгдэхгүй гэж ингэж хэлхэн зүйтэй гэж ингэж байна. Ерөнхийдөө танхимын гишүүдтэй засаг тогтвортой байх ёстой гэдэг чиглэл өгсөн байна. Харин зарим нэг амбицгүйсэн гишүүд засгийн газрын бүтцэд санаархаж суудал горилж аваг барилга хот байгуулалтын сайд Баян Сэлэнг үгүйсгэсэнгүй. Тэрээр хэрвээ арчилсан Монгол Ардын намыг засгаас хөөсөн шиг эвслийн гишүүдийг хөөвөл шийдвэрийг нь хүндэтгэнэ гэж байна. Ерөнхийдөө сайдын зүгээс бидэнд бол хэлэхдээ за сонгуул одоо утгагүй хаяан төгч байна. Энэ хугацаанд бол бид энэ одоо засаг төрөө доктортой байлгаж энэ засгаараа сонгуульд оролцсноо гэдэг ийм зүйлийг хэлж байгаа. Монгол Ардын намыг хөөсөн шиг хөөгд гарахыг үгүйсгэхгүй. Гэхдээ эцсийн дүндээ үр дүн нь хин дээр ямар одоо оноо очко авчирч өгөх вэ гэдгийг бас ус төрч юм басан хань бас тооцож үзэх байхаа гэж бодчихэ. Эрх мэдэл албан тушаалын төлөө засгийн газраараа оролдож цаашлаад огцруулдаг жишээ Монголд тогтсон. Засаг огцорч гишүүд нь солигдоход эцсийн сүрэг үр дагавар иргэдэд тусдгийг олон нийт онцлж шилдэг юм.